өнөөдөр хуваалцахуг маань 7 дугаар Матай 7 дугаар ишлэлийн 13-аас эхлээд 29 хүртэл байгаа. Тэгээд өнөөдрийн сургаалын сэдэв бол аминд хүрэх, амь руу хөтлөх хаалгаар орогдсон гэсэн ишлэл байна. Тэгээд Бурхан бидэнд бүгдээрээ хамтаа уншия. Эхлээд хавчиг хаалгаар учран сүрэлд хөтэлдэг хаалга нь, нарийн хаалгаар учран сүрэл рүү татан оруулдаг хаалга нь өргөн зам нь уужим. Олон хүн түүгээр тийшээ ордог, амь руу хөтэлдэг хаалга нь жижиг, зам нь нарийн, цөөхөн хүн түүнийг олдгоо гэсэн. Тэгээд эндээс цаашаа бид хамтдаа бас хуваалцуулна. Эзэн бидэнд бас энд өөрийн үгэндээ хэлэхдээ хоёр хаалганы тухай ирсэн байна. Хоёр хаалганы тухай, хоёр замын тухай хуваалцж байна. Тэгээд жижиг хаалга, нөгөөх нь өргөн хаалга, уужим зам, нөгөөх нь нарийнхан замын талаар. Дэд хууль номон дээр Бурхан өөрийн хүмүүстэй хуулийг өгөхдөө та нарын өмнө ам болоод үхлийг тавьж гинэ гэсэн бэ. Та нар амийг сонгох юм бол ерөөгдөх болно. Харин үхлийн замыг сонгох юм бол энэ үгийн дагуу амьдрахгүй бол та нар тэр үхлийн замыг сонгож гинэ гэж. Тэгвэл өнөөдөр бидэнд бас Матай номоор дамжуулан эзэн уулан дээрх сургаалаар дамжуулан бидний өмнө бас сонголтыг тавьж байна. Тэгээд тэр сонголтыг тавихдаа тэр бас үр дагавар нь ямар байх вэ? Аль нь аль зам бэ гэдгийг тэр бас өөрөө хэлж өгч байгаа. Тэр нэг хоёр зам байна. Аливаар нь явал яах бол гэж тэр ямар нэгэн тийм үл мэдэгдэх тийм зүйлийг бидний өмнө сонголтыг тавиаг. Харин аль нь амийн зам бэ? Аль нь үхлийн зам бэ гэдгийг хоёр замын талаар тодорхойлсон байна. Аль хаалга вэ гэж. Бүгдээр үргэлжлүүлээд харах юм бол сүрэл рүү татан оруулдаг хаалга нь өргөн юм а гэсэн. Өргөн зам. Өргөн хаалга, уужим зам нь сүрэл рүү оруулдаг а гэж. Олон хүн тийшээ ордгоо гэсэн юм. Олонх гэвэл магадгүй энд сууж байгаа хүмүүсийн олонх гэвэл хэр олон хүмүүс байх вэ? 50-аас дээш хувь нь байна тийм үү? Магадгүй 80% ч юм уу. Цөөх гэвэл яах вэ? Цөөхөн хүн. Гэхдээ энд сууж байгаа тэр хүмүүс Бурхны хэлж байгаа тэр цөөхийн тоонд ороосоо гэж Есүсийн нэрээр өрөөж. Тэгээд олон хүмүүс тэр нарийн уужим зам нь бол ер нь алдартай, хүмүүсийн очих дуртай, сонгох дуртай, хүмүүсийн дунд нэлээд нэр нь түгэгдсэн тэр сонголтуудыг хэлж байгаа. Харин амь руу хөтэлдэг хаалган жижигхэн, зам нь нарийнхан юм. Зам нь нарийнхан бол явхад амаргүй тийм. Ууж руу байх тусам амархан тэг ямар нэгэн саад дотор очих нь амар байгаа. Тэгээ энэ хоёр хаалга, энэ хоёр замыг харагдах байдал нь бол ер нь энэ өргөн замаар нь л явчмаар юм шиг. Тэр нь амар юм шиг. Тэр нь олон хүн тийшээ яваад байгаа юм шиг. Тэгж санагдаж байгаа, харагдаж байгаа. Харин амь руу хөтлж байгаа тэр хаана хүрэх вэ гэдэг дээр гол нь бид харах юм бол амь руу хөтлж байгаа тэр хаалга нь нарийнхан тэгээд цөөхөн хүн түүнийг олдгоо гэсэн. Иохан 14-ийн 6 дугаар ишлэгийг харах юм бол Есүс Христ өөрийнхөө тухай хэлсэн ишлэлийг бид харж байна. Есүс хэлдэг би бол зам, үнэн, ам мөн. Хинч надаар дамжилгүйгээр эцэгт хүрэхгүй юм а гэсэн. Харин Есүс Христ өөрийнхөө талаар энэ замын талаар бидний явж байгаа энэ замын талаар хэлэхдээ энэ бол цорын ганц зам. Эцэг рүү хөтлөх цорын ганц замаа гэсэн. Ам руу хөтлөх, үнэн рүү хөтлөх цорын ганц замаа гэдгийг хэлж байгаа. Цаашлаад Үлс номын 4-р бүлэгдээр харах юм бол өөр хинийч дотор аврал үгүй. Учир нь бид аврагдаж болох өөр нэр Тэнгэрийн дор хүмүүст өгөгдсөнгүй гэсэн. Хэрвээ үнэн бол үнэн гэж хэлэгдэж байгаа зүйлсийн
эсрэг байгаа зүйлсүүдийг худал гэдгийг илчилж яадаг. Үнэн гэж яригдж байгаа бол тэнд худал байгаа гэсэн үг. Үнэн гэдэг тэр тунхаглал явж байгаа бол тэнд худал хуурмаг гэж бас байна гэсэн үг. Бүгдээрээ үнэн байх боломжгүй гэсэн үг. Харин цорын ганц үнэн гэж Есүс Христ өөрийгөө, цорын ганц зам гэж өөрийгөө тодорхойлсон юм бол өнөөдөр Есүс Христ энэ үгээр дамжуулан тэр бас өөрлөгөө биднийг өрж байна. Сургаалт үгийн үгсийн 14:12 дээр сүрэл рүү хөтлөх замын тухай ярьж байгаа. Хүмүүст зөв мэт харагдаж байгаа гэдэг ч гэсэн. Надад энэ тохиолдол энийг сонгох нь, энэ тохиолдол ингэж хандах нь зөв мэт харагдаж байгаа хэдий ч сүрэл рүү хөтлөх тэр зам байдаг юм а гэдэг хэлж байгаа. Сүрэл рүү хөтлөх зам. Бүгдээрээ үргэлжлүүлээд 2 дахь хэсгийг харъя. Энэ хэсэгтэр бид хэнийг багшаа болгох вэ гэдэг дээр эзний үг бидэнд хүрч байгаа. 15 дугаар ишлэлдээ хуурамч иш үзүүлэгчдээс болгоомжлогтун тэд хоньны арьс нөмөр нь та нар руу ирэх боловч дотроо хомхой чоннууд юм а гэсэн. Хуурамч иш үзүүлэгч гэж ярьж байна. Тэгээ энд Есүс Христ өөрөө сургаал зааж байгаа. Тэгэхдээ тэр өөрийгөө үнэн гэж хэлээ зогсоогүй, тэр хэрхэн үнний замаар алах вэ гэдгийг зааж байгаа. Тэгээд энэ дотор Бурханаас ирсэн гэж хэлээд иш үзүүлэгч гэдэг нь Бурханаас би ирлээ. Надад Бурханы үг байна. Би Бурхан чамайг инг гэж юм ч гэдэм үү. Энэ зүйлсийг ярьж байгаа хүмүүсийг хэлж байна гэсэн үг. Тэгэхээр энэ хин нэгэн би хэнийг багшаа болгох вэ? Хэнийг сонсох вэ? Гэдэг дээрээ бид анхаарал тавих ёстой гэдгийг эзэн өнөөдөр сануулж байгаа. Бид зөвхөн эндрийн өмнө гараад ярьдаг ч юм уу? Эсвэл танд хичээл заангаа багшилж байгаа хэн нэгний тухай зөвхөн ярихаас гадна бид энэ дэлхийн олон мэдээллүүдтэй бид танилцж байгаа энэ цаг үед. Олон магадгүй сошиал медиа гэж ярьдаг. Энэ бүх зүйлсээр бид хаалтгүй, зарим нь цензуургүй ямар ч шүүлтгүйгээр мэдээллүүдийг авах боломжтой болж байна. Тэгээ бид харсан зүйлстэй, үзсэн зүйлстэй, эсвэл хэн нэгний ярьж байгаа зүйлс амархан үнэмшиж түүний дагах тийм боломж үргэлж нээлттэй байна. Тэгэхээр тэр хүмүүсийг бид яаж таних вэ гэсэн байна. Тэр хоньны арьс нөмөрсөн чон, тийм ээ. Та нар үр жимсээр нь таньна гэсэн баг. Бид өмнө нь мэдээж 7 дугаар бүлгийн хэсгээр бусдыг шүүхгүй гэдэг талаараа сонсч ирсэн. Тэгээ энэ хэсгээр тодорхой хэмжээнд бид нэр үнний шүүлтүүрийг тавих ёстой тухай хэлж байна гэсэн үг. Ингэхдээ та нар үр жимсээр нь таньна гэсэн баг. Үр жимс. Өргөст бутнаас усан үдсэм халгаанаас инжир хураадгүй бидтэй. Түүнчлэн сайн мод бүрээс сайн үр жимс ургадаг. Харин муу модноос муу үр жимс ургадаг. Сайн мод муу үр жимс ургуулж үл чадна. Муу модож сайн үр жимсийг ургуулж үл чадна. Сайн үр жимс ургуулдаг альва модыг огтлж галт хайдаг. Ийхүү та нар тэднийг үр жимсээр нь таньна гэсэн. Тэгээ таны үр жимс гэвэл зөвхөн таны зан чанараас гадна бусдад үзүүлж байгаа нөлөө байна. Та байгаа учраас энд юу болж гинэ гэдэг байна. Таны байгаа газар юу болдог вэ гэсэн. Эсвэл таны хамт цагаа өнгөрүүлсэн хүнтэй хэн болж өөрчлөгдөж гинэ гэсэн. Амен. За бүгдээрээ дараачийн 3 дахь хэсэг рүүгээ орцгоё. Дараачийн хэсэг рүүгээ. 16 дугаар ишлээс та нар тэднийг үр жимсээр нь танина. Үгүй байна. 21-ээс эхэлж байна. Намайг эзэн минь гэсэн болгон Тэнгэрийн хаанчлалд орохгүй. Харин Тэнгэрт байгаа миний эцгийн хүслийг биелүүлдэг хүн орноо. Тэр өдөр надад олон хүн эзэн минь бид таны нэрээр иш үзүүлж, таны нэрээр чөтгөрүүдийг хөөж, таны нэрээр олон гайхамшгуудыг үзүүлж байсан билүү гэж хэлэх болно. Тэгэхэд би тэдэнд би та нарыг огт танихгүй юм байна. Ёс бүсийг үйлдэгч та нар надаас зайл гэж хэлнэ гэсэн.
Тэгээ энд Тэнгэрийн хаанчлалд орохгүй гэж хэлэх өмнө бид нэр хаалганы тухай ярьсан. Энэ хаалга амь руу буюу Тэнгэрийн хаанчлал руу хөтлөх хаалганы тухай бас ярьж байна гэсэн. Тэгэхээр эзэн минь гэж хэлсэн болгон Тэнгэрийн хаанчлалд орохгүй гэж хэлж байгаа. Тэгээ энэ бидэнд маш хатуу үг сонсогдож байгаа баг. Тэгэхээр бид нар тэр зөв замыг сонгохдоо зөв хаалгыг сонгохдоо зэрэгцээд тэр хаалгаар орох дээр биднэрт тодорхой шалгуур байгаа юм шиг энэ үг бидэнд ирж байгаа. Эзэн минь Тэнгэрийн гэсэн болгон Тэнгэрийн хаанчлалд орохгүй. Харин Тэнгэрт байгаа миний эцгийн хүслийг биелүүлдэх орно гэдэг хэлж. Тэр өдөр над эзэн минь бид таны нэрээр иш үзүүлж, таны нэрээр чөтгөрүүдийг хөөж, таны нэрээр олон гайхамшгуудыг үзүүлж байсан биш үлээ гэж хэлнэ. Өмнө бид ярьжсэн те. Яаж та Тэнгэрийн усын хаалганы өмнө очлоо? Тэгээ би чамайг яасан гэж энэ хаалгаар би оруулах юм бэ гэж асуухад би номл хийдэг байсан шүү дээ. Би нөгөө хэний төлөө залбирсан чинь идэгцэн шүү дээ. Та үнэхээр надтай хамт байсан шүү дээ гэж хэлээд нэмэргүй гэсэн үг. Харин та миний амьдралын эзэн шүү дээ. Би таныг амьдралынхаа эзнээ болгосон. Та миний аврагч. Хүнд хэцүү байдал донд та л намайг амарсан. Та миний хангагч эзэн. Та миний амьдралыг удирддаг эзэн. Би таныг эзнээ болгосон. Миний амьдралын сэнти дээр, хаан сэнти дээр би биш та суусан. Би таныг таньна гэж хэлэх үед харин Есүс тийм ээ би чиний эзэн мөн байна гэж хэлэх баг. Ёс бүсийг үйлдэгч нараа та нар надаас зайл гэж хэлсэн баг. Энэ зөвхөн танихгүйгаас гадна дээрэс нь нэмээд үйлсийн талаар бас тодорхой зүйлийг хэлж байгаа. Бид Эфес номоос харах юм бол эсвэл Ром номоос бид Бурхны үгийг Бурхны үгийн бусад хэсгээс харах юм бол бид зөвхөн итгэлээр л болон нэгүслэр аврагдана гэдэг тухай ярьж байгаа гэж. Бүгдээ үргэлжлүүлээд харъя. 24 дугаар ишлээс иймд эдгээр үгсийг мань сонсоод үүний дагуу үйлдэгч альва хүн хадан дээр байшингаа барьсан мэрэгэн хүнтэй зөвөрлөгдөнэ. Бороо орж үер буун салхилж байшинг нүдсэн боловч тэр нь нурсангүй. Учир нь байшин хадан дээр суурлагдсан байв. Эдгээр үгсийг мань сонсоод үүний дагуу үл үйлддэг альва хүн элсэн дээр байшингаа барьсан мунхаг хүнтэй зөвөрлөгдөнө. Бороо орж үер буун салхилж байшинг нүдсэнд байшин нуруу эвдрэл нь асар их байлаа. Өөрөөр хэлбэл энэ зүйлийг тайлбарлахдаа эзэн нэгэн зүйрлэлийг ашигласан байна. Энд нэгэн мэрэгэн нөгөөх нь мулгуу хоёр хүний талаар ярьж байгаа. Аль нь энэ хүнийг адилхан тал байгаа нь энэ хүмүүс хоёулаа үгийг сонссон байна. Сонссон байна гэсэн үг. Сонссон хүмүүсийн ялгааг энд хэлж байгаа. Ерөөсөө энд гаднах хаанчлаас гаднах хүмүүсийн дунд яриаггүй гэсэн үг. Харин Есүсийг би сонсдгоо гэд түүнийг сонсож хүлээн авч байгаа тэр хүмүүс. Яг энэ нөхцөлд энэ сургаалыг сонсч ирсэн тэр хүмүүс синагогт суугаад Есүсийн сургаалыг уулан дээр түүний сургаалыг сонсож суусан баг. Харин ялгаа нь тэд сонссных дагуу үйлдсэн тал байна. Бид олон 7 хоногийн турш 10-аад 7 хоногийн турш уулан дээрх сургаалыг хамтдаа илчил номлолыг хийсэн. Эхнээс нь ахуулаад дуустал. Тэгээ энэ зүйлс Бурхны үгийг сонсох үед бидний дотор ятгалга ирж байгаа. Ингэж би гимших ёстой юм байна гэж. Зүгээр сайхан байна. Яасан гоё номлол вэ? Яасан гоё юм ярьж гинөө биш. Харин би үйлдэх ёстой юм биш үү? Эзэн намайг үйлдэл ятгаад байгаа юм биш үү гэсэн ятгалга миний зүрхэнд хүрч байгаа байх гэж бодож байна. Харин энэ үед бид тэр зүйлсийг үйлдэл рүү үйлддэг нэгэн мэрэгэн нэгэн байх болно гэдэг хэлж байна. Та энэ сонссон зүйлсийнхээ дагуу ямар нэгэн үйлдэл хийсэн үү? Эс үйлдэж байгаа нэг нь яг хадан дээр
байшингаа барьсан тэр нэгэн шиг баг. Амьдралын салхи шуургууд ирэх үед тэр хадан дээр суурилсан нэгэн хөдлөхгүй бат бих зогсож байна. Үнэн дээр суурилсан нэг. Харин элсэн дээр буюу тэр үйлдэггүй нэгэн сонсчоод үйлдэггүй тэр амьд тоогоогүй. Тэр нэгэн элсэн дээр өөрийнхөө байшин барьж байгаатай адилхан юм а гэсэн. Тэгээд амьдралын салхи шуурга ирэх үед тэр элсэн дээр суурилсан учраас үнэндээ сонссон зүйлс нь амьдралд нь байхгүй байгаа учраас сурсан зүйлс нь амьдрал дээр хэрэгжээг учраас амьдралын салхи шуурга ирэх үед нуран унж байгаа маш их эвдрэл сүрлийг амсаж байгаа тухай. Бид бүгдээрээ л тэр шуургатай учрна. Бид бүгдээрээ л бидний амьдрал бороо орж, яг гадаа бороо орж үер бууж байгаатай адилхан. Бидний амьдралд ийм зүйлс тохиолдох болно. Хамгийн эцсийн эцэст мөн бид түүний сентийн өмнө ирэх болно. Шүүх сентийн өмнө, Бурхны өмнө ирэх болно. Харин тэр үед үнэхээр би итгэж хүлээн аваад миний амьдрал үнэхээр хаанчлалын нэгэн шиг бид Бурхны хүүхэд шиг миний амьдралд тэр зүйл нь байсан уу гэдэг дээр бид өөрсдөө байх уу гэдэг дээр бид өөрсдөө өнөө цагт бас анхаарах хэрэгтэй. Тэгвэл таны амьдрал үнэхээр хатан дээр суйрлагдсан. Есүс дээр, түүний үгэн дээр суйрлагдаад түүний үгийг нь хэрэгжүүлсэн тэр амьдралаар дүүрэн байх болтугай гэж өрөөж байна. Халелуя. Тэгээ 28 дугаар ишлэлээр Есүс үгээ хэлж гүйцэмгч олон түмэн түүний сургаалыг гайхаж байлаа гэсэн. Тэр хуулийн багш нар шиг нь бус эрх мэдэлтэй нэгэн шиг тэдэнд зааж байв. Есүсийн сургаалыг сонсоод тэнд гайхсан хүмүүс маш олон байсан тухай харж байгаа. Зөвхөн сонсоод зохиогоо гайхсан хүмүүс. Харин дараа нь түүний дагуу хэрэгжүүлсэн, түүний дагсан хүмүүс хэд байсан бэ? Амьдралдаа хэд байсан бэ гэдэг энэ асуулт үлдсэн баг. Магадгүй та Бурхны үгийг сонсоод зүгээр л өнгөрөөж болох юм. Эсвэл энэ хэрэгтэй зүйл байна гэд бодсон байж болох юм. Харин та энэ бол амьдрал байна, ам байна. Би эзнийхээ үгийн дагуу би амьдрья гэж та шийдэж байгаа бол энэ дараагийн алхам байж болох. Бид эргээд уулан дээрх сургаалын ямар сургаал явуулсныг эргээд нэг харахыг хүсэж байна. Гэрэл ба давс болж амьдрах тухай. Хилэнгэл уур хилэнгийн тухай ярьсан байна. 5 дугаар бүлэг дээр. Хүний уур хилэн хүний зөвхт байдлыг гүйцэлдүүлдэг юм а гэж. Хүмүүстэй харцалдах юм бол тэр нэгэн чамайг шүүгч эцэст нь чи төлбөр орох вэ гэж. Цаашаа зах байрлалын тухай, ариун байдлын тухай ярьсан. Гэр бүлийн тухай ярьсан байна. Энэ бол эхнээсээ салт гэдэг зүйл байхгүй байгаа юм. Байх ёсгүй юм а гэдгийг хэлж байгаа. Сатар самуунаас өөр шалтгаанаар эхнээсээ салбал эхнэрээ завхааруулж байгаа хэрэг. Хин нэгэн салсан эмэгтэйгээ гэрлүүл өөрөө завхаарч байгаа хэрэг. Тангарагийн талаар ирсэн. Хариу өгөх тухай, дайснаа хайрлах тухай ирсэн. Хөршөө хайрл. Дайснаа хайрл гэдэг. Тэгээ цаашдаа өглөг залбирлын тухай, мацаг барилтын тухай, нууцаар харагч эцэгтэй залбир, нууцаар харагч эцэгтэй харуулахын тулд дөрөв. Нууцаар харагч эцэгтэй гэж. Тэгээ дараа нь бид тэнгэрт хийд баялагын тухай ирсэн. Бид юуг бид зөвхөн өөрсдийнхөө төлөө эд баялагийг хурааж гин үү? Эсвэл тэнгэрт баялаг болгон хурааж гин үү? Бусдын төлөө, хаанчлалын төлөө байна уу? Таны нүд чинь таны дэнлүү тухай хуваалцсан байгаа сарын өмнө. Тэгээд санаа бүү зов. Юунд санаа зовно вэ гэж. Бусдыг шүүх тухай өнгөрсөн 7 хоног 2-7 хоногийн өмнө хуваалцсан байгаа. Тэгээ өнгөрсөн 7 хоног бид уучлалын тухай
хуваалцсан. Тэгээ энэ бүх зүйлс миний амьдралд үнэхээр байгаасаа гэж агуулгатай тэр амьдрал байгаас. Зүгээр л Есүст итгэдэг эзэн минь гэсэн амьдрал биш. Харин миний амьдрал үнэхээр гэрэл давсуулсан энэ амьдрал байгаасаа. Гэхдээ энэ зүйлийг би Есүстэй залгаатай байж л боломжтой. Би өөрөө хийх гэж явах юм бол энэ бол зөв хууль бол. Харин Есүс хуулийг гүйцэлдүүлсэн тэр нэгэнтэй залгаатай байх юм бол бүх зүйл боломжтой гэдгийг эзэн өнөөдөр хэлж байгаа. Тэгээ бүгдээрээ хамтдаа залбирахын өмнө би саяны өнөөдрийн үздсэн 3 зүйлийг дахин сануулахыг хүсэж байна. Амруу хөтлөх хаалгыг сонгоо гэсэн. Амруу хөтлөх замыг сонго. Та ямар зам дээр байна вэ? Та Есүсийг сонгож гин үү? Та өнөөдөр энэ өчтөрчний сонголт донд амийг сонгодог. Хоёрдугаарт нь та багшаа зөв сонгорой гэж. Та багшаа зөв сонгорой. Та аливаа зүйлийг ямар шүүлтүрээр хүлээн авч ийн вэ? Тэр зүйлтэй таны амьдралд ямар үр жимсийг ургуулах вэ гэдгийг та бас бодоорой. Мөнхөд үргэлжлэх үр жимс байна уу? Эсвэл түр зургийн баяр хөөр, түр зургийн тэр таашаалыг өгөөд өнгөрдөг зүйлс байна уу? Гуравдугаарт нь таны амьдрал юун дээр суйрлагдж байна? Хатан суурин дээр үү? Энэ бүгд Есүс өөртөө ойрт гэсэн түүний урилга байна. Есүс би бол зам, үнэн, ам юмаа гэсэн. Ам руу хөтлөх хаалга гэж. Би өөрөө үүд байна гэж Есүс Христ хэлсэн. Над руу орж, гарч та нар хоолт ижилээ олох болно гэсэн. Би ам байна гэж хэлж байна. Би тэр хаалгач нь байна гэж Есүс хэлж байна. Би үнэн байна. Би тэр багш чинь байна гэдгийг Есүс өнөөдөр хэлж байна. Би та нарыг хуурахгүй. Би хуурамч багш биш. Би үннийг та нарт ярих нэгэн байна. Цорын ганц үнэн бол би байгаа юм а гэж Есүс хэлж байна. Тэгээд та нар хадан дээр буюу хад болох над дээр суурлаарай гэж Есүс Христ хэлж байна. Халелуя. Тэгээд ерөөлн таны итгэлтэй хамт итгэлийн дагуу гайхамшигт сайн үйлс эзэн дотор үр жимсэн ариун байх